Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг. Соёлын гавьяат зүтгэлтэн цолоор Чимэд Доржийн Даваабаяр, ETV HD телевизийн үүсгэн байгуулагч. Баялаг бүтээгчдийг дэмжих гэдэг нэрийг бол брэнд болгосон хүн шүү дээ. Тэгээ би бас урд нь өөртөө нь ярьж байхад бас 10 жил зүтгэж бас энэ нэрийг брэнд болголоо гэж ярьж байсан. Одоо сүүлийн үед ерөнхийлөгчийн зөвлөх болоод одоо энэ хүнсний хувьсгал гэдэг те. Энэ одоо хөдөлгөөнийг бол аягүй сайн зохион байгуулж байгаа. Хүнсний салбарт ажиллаж байгаа үйлдвэрлэгчдийг дэмжих чиглэлд бол маш өргөн хүрээтэй ажлыг удирдан зохион байгуулж эрчтэй хүчтэй ажилладаг ийм хүн. Тэгэхээр энэ шагнал бол зүй ёсны шагнал эзнээ олжээ гэж бодож байна. Үнэхээр юм бас үйлдвэрлэгч бид нарт бол бас их тус болж байгаа. Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хувьсгал хөдөлгөөн өрнөөд одоо 3 дахь жилийнхээ нүүрийг үзэж байна. Тэгээд энэ хөдөлгөөнийг анхнаас нь бүх нийтийн одоо үйлс болгох энэ үйлсийг манлайлж ажилласан хүн бол яа харгаа байхгүй манай Даваабаяр зөвлөх маань өнөөдөр гавьяат цол хүртэж байгаад бид бүхэн их баяртай байна. Хүнсний хувьсгалыг ялцчих манай Даваабаяр зөвлөх маань тэргүүн маань тэ хүнсний хувьсгал төрийн бус байгууллагын тэргүүн маань бол энийг бол олон нийтэд таниулах ажлыг бол маш хийсэн. Одоо хоолгүй, нойргүй одоо ажилласан гэж бид нар хоорондоо ярьдаг. Тэр бол үнэн. Манлайлагч хүн гэж би бодож байгаа. Яагаад гэвэл хүнсний асуудал бол аль ч улсын хувьд бол хамгийн чухал асуудал. Тэгээ хүнсний одоо асуудлыг шийдвэрлэхэд төрийн зүгээс тэр дотроо одоо ерөнхийлөгчийн зүгээс том одоо зорилт дэвшүүлсэн байхад энийг тодорхой одоо манлайлагч цаашаагаа шинжил ухаанчаар авч явахад бол том хувь нэмэр оруулж байгаа хүн гэж бодож байна. 2019 онд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хууль баталж үүнээс хойш л харин жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан идэвхтэй ажиллаж баялаг бүтээгч гэсэн нэр ер нь брэнд болж байгаад бол Даваа хоёрын маань хичээл зүтгэл бол хамгийн их чухал оролцоотой байсан. Удирдагч хүн байхгүй манай Даваа хоёр бол. Тэгэхээр бол одоо өмнөөс нь үнэхээр их баярлж байна. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн өмнөөс бас давхар давхар баяр хүргэе. Төр засагтаа ч бас баярлалаа. Мянга мянган баялаг бүтээгчдийг одоо ерөнхийлөгчийн зөвлөх болохоосоо ч өмнө дэмжиж ирсэн, ерөнхийлөгчийн зөвлөх болсноосоо хойш ялангуяа энэ хүнсний хувьсгал хөтөлбөрт бол үнэхээр хүчин чармайлт гарган ажиллаж аж ахуйн нэгжүүдийн хийсэн бүтээснийг олон түмэнд хүргэх тал дээр үнэхээр хичээл чармайлттай ажилласныг бол төр засаг үнэлж энэ өндөр шагналыг олгосон байх аа гэж бодож. За өнөөдөр Монгол Улсын ерөнхийлөгчийн дэргэдэх эрдэмтдийн зөвлөлийн дарга Даваабаяр доктор маань гавьяат хэмээх эрхэм нэртэй цол авлаа. Тэгээ Даваабаяр зөвлөх маань Монголын ард түмнийг эрүүл чанартай хүнсээр хангахад одоо сэтгэл оюунаа зориулж яваад бид нар бас талархаж байдаг. Үйлдвэр үйлчилгээний бодлогын зөвлөх маань өөрөө бас одоо хувийн хэвшлүүдийнхаа яг суурь ойлголтуудыг ойлгож хуулийн төвшинд нь мэргэжлийн нэгдсэн холбооны хуулийг одоо бас боловсруулахад оролцож явж байсан төр хувийн хэвшлийн худалдааны хуулиуд байна. Энэ олон одоо хууль болон эрх зүйн орчинд нь суурьаар нь энэ асуудлыг шийдэж явж байгаа ийм одоо сайхан үе мөчийн одоо шагнаж байгаа ийм гоё алтан одоо үе гэж бодож байна. Даваа зөвлөх маань 2014 оноос баялаг бүтээгчдийн холбоо байгуулад тухайн үедээ бараг 21 аймаг 330 сумдаа салбар холбоодуудаа байгуулаад баялаг бүтээгчдийн эрх ашигыг хамгаалаад 10 жил болсон байна. Өнгөрсөн хугацаанд Даваа хоёр зөвлөхийн санаачилсан маш олон ажлууд үндэсний хэмжээнд баялаг бүтээгчдийг яг баялаг бүтээгчдийн бүгдэнд нь яг хүрсэн том том ажлуудыг хийсэн байгаа. Өрхийн үйлдвэрлэгчдээс эхлээд үндэсний томоохон үйлдвэрлэгчдийг олон нийтэд таниулах, тэдний бүтээгдэхүүн үйлчилгээ, жаргал зовлонг олон нийтэд таниулж сурталчлахад үнэхээр одоо олон жил одоо хөдөлмөрлөж зүтгэсэн. Тэгээ энэ хөдөлмөрийг одоо өнөөдөр төр засаг маань үнэлээд энэ нэр хүндтэй шагнал авсанд нь туйлын их баяртай байна. Баялаг бүтээгч бидний төлөөлөл болж одоо төрд гарсан Даваа хоёр маань төрийн их шагнал авч байгаад их баяртай байна. Би бол 15 настаас хойш мужийн мэргэжлийг сонгоод туслах мужаанаас мастер мужийн хүртэл ажиллаж байсан. Тэр хугацаанд яг үед яг баялаг бүтээгчдийг дэмжих нэвтрүүлэг анх телевизээр масс телевизээр гардаг байсан. Тухайн үед тэрийг үзээд. Энэ нэвтрүүлгээр нь ордог болох юмсан те. Энэ хүнтэй нэг танилцсан, өшөө ингээд бас үйлдвэрлэлээ хөгжүүлэх юмсан гэж боддог байсан. Тэгээд яг энэ миний амьдралд аймар хүнд хэцүү цаг үе яг тохиолдсон үед яг Даваа дээр над руу холбогдоод чи ингээд эх орондоо баялаг бүтээгээ явж байна те. Ингэж юмыг үйлдвэрлэнэ, хөгжүүлнэ гэдэг чинь маш их цаг хугацаа ордог оо. Чи үнэхээр тууштай явж байгаа болохоор ах нь өөрийнхөө боломжоор дүүгээ дэмжмээр байна гээд намайг бас баялаг бүтээгч нэвтрүүлэгт оруулаад тэгээд маш олон бүтээгдэхүүнээ маань ингээд олон нийтэд сурталчилж маш олон нэвтрүүлэгт оруулж дэмжиж өгсөн. Тэрний хүчинд бас ингээд миний үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнүүд маань олон нийтэд бас хүрээд зөвөөр хүрээд та хувийн бас амьдралынхаа хүнд хэцүү цаг үеийг туулахад Даваа дарга энэ өөрийнхөө боломжуудаар болон яг хувь хүн талаасаа маш их надад тусалж бас дэмжлэг үзүүлж тэгээ яг миний урд бас чиглэл болж явж ирсэн та. Тэгээд энэ өнөөдөр тэгээ бас энэ олон баялаг бүтээгчдэд энэ их олон боломжийг олгосныхоо төлөө те дэмжлэг үзүүлснийхээ төлөө энэ сайхан шагналыг авч байхад нь миний хувьд маш их баяртай, ингээд сэтгэл ингээд догдлоод бас аймар баярласан учраас бас тулгамдаад маш олон сайхан түүхүүдээ бас ярьж чадахгүй байна. Тэгэхээр бас баярлалаа гэж хэлье. Хүнсний хувьсгал бас баялаг бүтээгчдийг одоо хамгийн ихээр сурталчилж одоо таниулсан сүүлийн 2 3 жилд бол хамгийн их ажилласан ийм одоо шургуу хөдөлмөрлөсөн хүн бол яах аргагүй Даваа ерөнхийлөгч. Даваа ерөнхийлөгчийн хувьд бол Монгол улсын гавьяат гэдэг ийм сайхан нэр хүндийг одоо өнөөдөр ингээд хүлээж байна. Тэгэхээр энэ одоо цугласан хүмүүсийн баярлж байгаа байдлаас харахад ч гэсэн энэ хүн бол үнэхээр нийгэмдээ ихийг бүтээсэн гэдэг нь яалтчгүй харагдаж байна. Тэгээд үйлдвэрлэгчдийн хувьд, баялаг бүтээгчдийн хувьд гэвэл одоо яг бидэнд дутагдаж байсан яг тэр зүйлүүдийг олж харж чадсан. За тэгээд бас Хүрэлсүх ерөнхийлөгчийн санаачилсан одоо тэр баялаг юу хүнсний хувьсгал хөдөлгөөний хүрээнд бол бас яг Монгол улсын хэмжээнд хүнсний салбарт бол дорвитой арга хэмжээ авч чадсан, хөрөнгө оруулалтуудыг хийж чадсан, урагшлуулж чадсан ийм том хөтөлбөр болсон. За энэ хүрээнд ч гэсэн энэ хүний одоо оруулсан хувь нэмрийн үүнийг сурталчилсан энэ хүнсний одоо салбарын одоо баялаг бүтээгчдийг таниулж чадсан ийм гавьяатай хүн, яах аргагүй гавьяатай хүн. Тэгээд энэ бол үнэхээр нүдээ олсон шагнал боллоо гэж бодож байна. Ер нь улс орн баялаг бүтээгчгүйгээр одоо хөгжинэ гэж байхгүй шүү дээ, тийм ээ. Тэгээ Монгол оронд бол баялаг бүтээгчдээ дэмжиж ажиллаж байсан Даваабаяр захирал маань өнөөдөр төрийн дээд одон шагналаар шагнагдаж байгаад баялаг бүтээгчид нь маш олон хөтөлбөрт оролцсон хүмүүс нь өнөөдөр баяр хүргэхээр ирсэн байна. Би тэдний нэг нь. Баялаг бүтээгчдийг одоо дэмжих одоо холбооноос одоо 4-5 жилийн өмнөөс манай үйлдвэр дээр анх очиж Даваабаяр захиралтай танилцж байсан. Тэгээ түүнээс хойш маш их холбоотой, маш олон ажил дээр тус дэмтэй бид нарыг хооронд нь танилцуулсан ийм одоо өргөн хүрээнд Монгол орныхоо хөгжил цэцэглэлтэнд онцгой хувь нэмэр оруулж ажилласан. Энэ шагнал бол одоо нүдээ олсон маш гайхалтай одоо шагнал байна л гэж бодож байна. Тэгээ Даваабаяр захиралтай болон баялаг бүтээгч бүх хамт олондоо энэ сар шинэдээ сайхан шинэлээрээ илүү ихийг бүтээнэ, бүгдээрээ улс орн минь хөгжин цэцэглэх болтугай гэж ерөөе. Баялаг бүтээгчдийн холбоог одоо ингээд брэнд болтол одоо ингээд өндөрт одоо нэр хүндийг өргөж ингээд ирсэн Даваа тэргүүн маань одоо ингээд Монгол улсын гавьяат соёлын тэргүүний гавьяат соёлын гавьяат ажилтан гэсэн цол төгрөгөөр шагнуулсанд маш их баяртай байна. Үнэхээр одоо баялаг бүтээгчдийг үнэхээр зовлон жаргалтай нь одоо ингээд өнөөдрийн түвшинд ингээд хүргэтэл нь одоо ингээд сайхан хөгжүүлж авч явж ирсэн. Тэгээ баялаг бүтээгчдийн холбооны одоо тэргүүлэгчдийн хувьд маш их баяртай байна. Тэгээ дээрэс нь манай энэ компаниг бас ингээд би одоо Mon Level компани захирал хүн байна. Манай компаниг одоо бас олон түмэнд таниулахад одоо маш их гуньтай нэмэр оруулсанд нь хувийн зүгээс бас баяртай байгаа. Тэгээд одоо Даваа тэргүүндээ одоо цаашдын ажил үйлсэнд өндөр амжилт хүсье. Сайн сайхан хүсье ерөөе. Манайх болохоор Alpha Filter компани гээд үйл ажиллагаагаа явуулдаг. Тэгээд бид нар болохоор яг энэ баялаг бүтээж байгаа, Монголдоо юм хийж байгаа ийм хүмүүсийнхаа одоо олонд таниулах тий одоо ингээд бас эрх ашгийг хамгаалж явах зорилготой одоо ингээд удирдах зөвлөл маань ажиллаж явдаг. Тэгээ үүнтэй холбоотой одоо ингээд өчнөөн сайхан ажлууд бас хийгдээ явж байгаад нь миний хувьд их баяртай байдаг. Тэгээ өнөөдөр бас ингээд тэргүүн маань ингээд сайхан шагналыг хүртэж байгаад одоо энэ хамт олон маш их баяртай байна.